Сайн байцгаана үзэгчдээ. Энэ удаагийн онцлогч шалнараа бид сонгоо архан дүүргийн засаг дарга орлогч Ундар Маг гэж оролцуулж байна. Оройн мэнд дүүргийн тэнд. Аа баярлалаа оройн мэнд. Яг үдийд ханий том нь ойлрал эхэлдэг. Сонгоо архан дүүргэл хамгийн олон хүн хамтаа гэр ороолөлттэй ийм одоо дүүрэг байгаа, том дүүрэг байгаа. Тэгээд жил бүр бас нэг ханий томны энэ үйлрлээс хамаарат имлэг бол одоо ачаалттай юм байдаг шүү дээ. Энэ жилийн хувьд одоо ямар байна? Ханий томнуудын дуудлага ер нь хэрэг байна. За сонгоо урхан дүүргэн маань бол өөр бас нэгэн том дүүрэг те нийслэлийн хэмжээнд бол том дүүргийн нэгт бол багтдаг. За энэ жил бол томоо төс төвчнээ хувьд бол бас дэгдэлт нэмэгдэж байна. Ер нь бол улирлын чанартаа бол ингээд томоо төс төвчэн бол нэмэгддэг. За ажлын өдр бол нэг 100-аас 120 хүүхд бол хөтлөмжлүүлж байна. Амбулаторор үзлэг хийлгэж байна. За амралтын өдр бол нэг 200 дээдл нэг 250 хүүхд ер нь бол хөтлөмжлүүлэх за амбулаторор одоо үзлэг хийлгэх ийм бол ердийн одоо юу харагдаж байгаа юм. Ажил амралтын өдр бол за яг юун дээр ихтэй имчилүүлж байгаа одоо хүүхдийн одоо ерөнхий насны бол ерөн багцны хүүхдүүд ихчлэн том төсөлт хөгжил явагдаж байна. За том төсөлт учраас нөгөө одоо яг юунд дааж байгаа эсхэнд дааж байгаа за хүнд хагалгаатай хатгаатай бүр хүндэрсэн ханиадтай хүүхдүүд бол одоо өнөөдрийн байдлаар бол бас имлэгд бол байхгүй байна. Ер нь бол ерөнхий амбулаторор үзлэг хийгээд одоо яг хүндэрсэн биш мөртлөө одоо хэвтэн имжлүүлэх шаардлагатай юм 120 хүүхд бол хэвтэж байна. 120 хүүхдийг дэм ачаалттай өмнөх хичээлүүдтэй харьцуулах юм байна. Ачаал баг. Манайх чи ер нь бол нэг томоогийн үед бол нэг 160 хүүхд хэвтээ дээр нь нэмэгдлэр 85 орд илгдэх байхгүй. Тэгжээч нөгөө бүтэн ингэж нөгөө коридор тахгүй орондор бүтэн авдаг. Тэгэхээр энэ жил бол манайх бол одоо нөгөө улсын хэмжээний жишг имлэг баригдаад ашиглалтанд орох гэж байна. 12 сарын 1 гэхэд бол ашиглалтанд орчихно. Энтэйгээ холбогдуулаад бол ер нь бол энэ орд илэх шаардлагагүй ер нь одоо ер нь нэлээд масса хэмжээний тий үзлэгийг бол хийж хөтлөмжлөхт бол амарч асуудалгүй болчих. Ачаал дэр нь хэдэн хувиар буурна гэж байна. Шинэ имлэг ашиглалтанд орох. Ачаал бол ер нь сайн буурна. Манай сонгоо архын дүүрэгт чинь ер нь одоо яг эрүүл мэндийн салбарт бол нилээдгүй бас бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн. За улсын хэмжээний жишг имлэг маань бол одоо ингээд ашиглалтанд орж байна. Дээр нь одоо Баяншууны 3 дугаар амбалтаар бас ашиглалтанд ороод одоо тэнд бол нөгөө ахмадын имлэг гэдэг байсан. Ахмадын имлэг маань бүтэн засварын ажил хийгдээд тэгээд Баяншууны тэнд чинь бол ер нь 100 гаруй мянган хүн ам үйлчлүүлдэг амбалтаар байхгүй юу. Тэр маань бол одоо ашиглалтанд орох гэж байна. За дээр нь манай эрүүл мэндийн төв мөн одоо үргэтгэл хийгдээд бас ашиглалтанд орох гэж байгаа. Тэгэхээр ер нь бол ачааллыг бол бүрэн авах одоо хэмжээний болж чадж байгаа. Тий. Та сая жишг имлэг гэж ярьж штэ. Энэ одоо дөрвөн хэмжээний жишг имлэг үү? Нийслэлтэй хэмжээний жишг болох юм уу? Жишг гэж жоохон тодруулаач. Яг ямар хөв үйлчлэгээтэй байх юм тийм ээ? Жишг гэхэр чи одоо яг усын хэмжээний жишг гэхэр энэ нөгөө Аз хөгжлийн банкны хөрөнгөөр хийгдэж байгаа. Тий. Усын төсөвтэй хамтарч хийгдэж байгаа. За тэгээд баригдаж байгаа юм имлэг. Энэ имлэг бол өөрө дотор мис засал. Тий, одоо нарийн мэрэгжлийн бүхэл төрлийн одоо нөгөө үйлчлэгийг явуулах байхгүй юу. Тэгээд имлэг маань өөрөө нөгөө нарийн одоо сүүл үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Бүх төрлийн хоо аппарат одоо тэгээд бүх үйлчлэгийг одоо бүх насныханд үзүүлнэ. Тий, бүх төрлийн мис засал одоо ингээд хавдар одоо бүхэл юмнууд тэн дээр хийгдэнэ гэж ингэж бол тооцолж байгаа. Тэгээд 2 дугаар шатлын имлэг. 2 дугаар шатлын имлэг. Тий. За тэн дээр одоо ер нь бол бас нэлээд том имлэг учраас нарийн мэрэгжлийн нөгөө эмч нар бас нэлээд шаардлагатай. Сувилагч нар бол нэлээд шаардлагатай. Тэнд бол ерөнхийдөө бол ер нь 120 сувилагч бол одоо шаардлагатай байгаа. Сувилагч бол авчийн. Гэхдээ одоо бас сувилагч бол сангалтгүй. Одоо шаардлагатай. Эмчийг бол ер нь бол авсан. Нэлээд одоо мэрэгжлийн төвчний бол одоо бас бодлогын баримт төвчгүүдийг бол тэр эмнэлэг дээр бол одоо ингэж босруулж байна. Ашиглалтанд орсны дараа ямар үйл ажиллагаа яаж явагдах вэ гэдэг нь бол одоо өмнө одоо баг гарсан ингээд мэрэгжлийн багийн төвшөнд бол ажил бол хийгдэж байгаа. Одоо хүүхдийн үйлдвэрлэл эхэлж байна. Энэ ханиа томны дэгдэлтэй холбоод эцэг эхчдээ өөрсдөр нь хариуцлага авах хэрэгтэй байдаг. Одоо амны алдаа байнга зөвж хөвшгөөс хатгалах асуудал ярагддаг шүү дээ. Томоо эхэлсэн үед бол одоо бас ямар бид нар ямар одоо шаардлагыг хангасан байх уу? Яг томны үед одоо шаардлагатай юм тариа гад амны хаалт дээрэс нь гарын хариуцлага одоо бусад биелгийг ингээл бүх юмдаг бол бид манайх бол ер нь нөөцөө бол имлэг тангасан байж байгаа. Эцэг эхчүүд бол одоо яг маск зүүхтэй үе.
Ер нь бол одоо маск их сайн зүүх хэрэгтэй байна. Гараа сайн угаах хэрэгтэй, ариутгах хэрэгтэй. Нөгөө гар угаалт гэдэг юм чи одоо ер нь сүүлийн үед бол бас ер нь альч төвчний манай томчлч гэсэн ер нь гараа угаах нь цөөрөд байгаа шүү дээ. Айгүй сайн гараа угаадаг, айгүй нөгөө орчны ариутгалыг айгүй сайн хийгээд ер нь их цэвэрч ийм болж эхэлж ирсэн чинь одоо нөгөөдх маань ингээд ер нь сулраад ер нь нэг бас ийм юм яаж байгаа юм. Алдагдчих эхэлж байгаа юм. Тэгэхээр одоо удирдлагатай нь холбогдуулаад явах уу гэхээр бүх хүүхдийг одоо маскжуулах, бүх хүн маска зүүх одоо манай бас нэг нэлен тим аяныг буцаагаад бүх төвшөндөө бүх шатандаа энийг хэрчүүмжлэхгүй болол яг томоо ихнаас бол аюулгүй хурцлан сэргийлдэг маск бол маш сайн хамгаалдаг бас ийм талыг бол манай Монгол улс бол сая корона ковид-19-ийг бол одоо аюулгүй тодорхой болголоо шүү дээ. Тэгэхээр бол энэ маска зүүх нь хамгийн чухал манай ээж аауд эцэг эхчүүд бол одоо хүүхдээ маскын зүүлэх нь хамгийн чухал байна л гэж хэлсэн. Энэ ханаа томны дэгдэлтийг бас нэг гол шалтгаан нь сургууль байдаг л да. Сургуулийн ачаалл хэрэг байна. Сонгоо хайрхан дүүргийн нэг анги гэдэг хичнээн хүүхдийн багтаамжтай байна дунджаар. За манай сонгоо хайрхан дүүргт бол ер нь сургууль цэцэрлэгийн багтаамж бол ер нь нэлээд сайжирсан. Ер нь бол багтаамж нь сайжраад ер нь 2 жил хэрэгжил 3 жилээс 2 жил гэсэн марх зорилт төвсөн шүү дээ. Тэгээд 2 жилд бол сургуулиуд бүгд хэвэл орж ийн. За ер нь нэг 28 нэг хамгийн доод баг хүүхдтэй байх гэхэд нэг 28 хүүхдээс за 32 35 таа ч юм уу те. Ер нь бол яг нэг ангидаг нэг полны сууж байгаа хүүхд бол тийм. Тэгээд 2 жил хэрэгжилж байгаа. За 3 жилд бол орох код байгаа бас нэг ганц нэг сургууль байгаа гэхдээ яг тэр хороонд нь яг тэр бүсэд нь одоо тойрогт нь юу нэг сургуулиуд нь ингээд араараас ашиглалтанд орох учраас ер нь хэрэгжилээс бол бас ямар ч асуудалгүй. Гэхдээ энэ жил ч гэсэн нөгөө манах чинь юу яасан штэ 10 сургууль ашиглалтанд орох ийм ажил явж байгаа. Тий. 20 онд. Тий, одоо ингээд энэ 20 онд багтаад 20 онд амнаад, он амнаад 21 онд ингээд 10 сургууль ашиглалтанд орно. За 20 цэцэрлэг өргөтгөлтэйгээ нийлээд 20 цэцэрлэг бол бүтэн өргөтгөл хийгдээ цэцэрлэгүүд ашиглалтанд ороод бас ийм ажлууд хийгдсэн. Тэгэхээр боловсролын салбар, эрүүл мэндийн салбар дээр бол манай сонгоо хайрхан дүүргэн маш их ачаал олбогдол өгсөн. Яг хүнлүү чиглэлсэн, иргэнлүү чиглэлсэн. Тэгээд бас энэ чиглэлээр бол нэлээд ажил хийж байгаа учраас энэ дээр бол бас нэлээд одоо бас тулгунтсан асуудал нэг байсан. Энэ бол арилсан. Ер нь бол нэлээд Баянзүрх сонгоо хайрхан бол хамгийн том дүүр хүн амтай нийслэлийн хэмжээний хамгийн одоо хоёр том дүүрэг. Манайх бол яг энэ хоёр салбар дээр ач холбогдол өгч ингэсэн хүчин төр бол манайх бас ачаал нэлээд багасад нөгөө яг иргэдийн нөгөө асуудлууд бүгд ингэ бас ингээд ер нь зэгсэрч байгаа. Сонгоо хайрхан зөвлөгчийн хэдэн ороод байлаа? 43 ороо те. Тэгэхэд хамгийн одоо олон хүн амтай хороо нь хэдэн мянган хүн амтай байна? Хамгийн олон мянган хүн амтай бол нэг 15 мянган. Тийм. За хуваагаад бид манайх чинь 43 ороод олсон шүү дээ. Хороо хуваагаагүй манайх 32 ороод байхад бол хамгийн дээдлийн хүн амтай хороо бол 22 мянган байсан. Тийм. Бараг нэг аймгийн. Тийм, аймгийн тийм. Тэгээд одоо бол ер нь цөөлөд хуваага 43 болсон. Тэгээд 43 хорооч гэсэн бол бас л том тийм том дүүргийн олон хороо 43 хороо бас үйл ажиллагаа анхшигт дээр одоо үйл ажиллагаа явуулж байна. 43 хорооны чинь нөгөө 43 өрхийн имлэг ажиллаж байна тийм. 43 хороонд одоо цэцэрлэг сургуулийн хороо байна уу? Аа, байна байна. Нөгөө сая шинэ хуваагдсан учраас байна. Нэг 5-6 хороон төр бол сургууль цэцэрлэг байхгүй асуудал байгаа. А тэд нар бол ер нь тэгтээ бас нөгөө яг сургууль цэцэрлэг байхгүй ачаал хэцүү гэнтэр гэсэн асуудал байхгүй. Яг гэх юм бол нөгөө үндсэн хороонд нь сургууль цэцэрлэг нэмэгдсэн байгаа учраас тэндээ яваад байгаа учраас асуудал нь ер нь гайгүй. Тийм байна. Сонгоо хайрхан дүүргийн гэр оролттой том дүүрэг учраас бас асуудал их оо байдаг бас гинт лослос гарах тохиолдолд сайхан гэхэд дөрөв хүүхэд ингээм харамсалтай тохиолдол гарлаа шүү дээ тийм ээ. Гэтэл бол яг мэрэгчлийн шинжээчд бол гараагүй байна. Гэтэл яг ийм ахын зориулттай хаана хаана бас хариуцлага хүлээх ийм асуудлууд бас байна шүү дээ тийм ээ. Тий, одоо яг нөгөө яг хүүтний уйлрал эхэлж байгаатай холбогдуулаад манай ээж аауд бол нөгөө харж чадахгүй хүүхдээ орхих ялангуяа одоо гаднаас нэг чойжилдэг нослох гэмтлийн асуудал. За ослох гэмтлийн асуудлаар бол манайх чинь энэ олон хороотой учраас аюух энэ чиглэлээр ажил хийдэй. За манай боловсролын эхлэлтэс. За тэгээд мөн одоо нийгмийн эхлэлтэс одоо бүх хариуцсан хүүхд төрүүлэлтэйг амтраад одоо дүүргийн хэмжээний бүх эхлэл салуудууд бүр ингээд масын хэмжээний бүх иргэд рүү хороод руу бүр ингээд хороо хариуцч хүртэл ингээд хүүхдийг ослох гэмтлээс үржигэлх ажлыг зохион байгуулж ажилласан. Ялангуяа тэр цахилгааны утас за энэ тийм одоо хүүхэд явж хагаад бүдрэх том чулуутай гудамж энтер гэл ингээл янз янзын ийм юмнуудыг ер нь аливаах нөгөө урьдсан сэргийлэх ажлуудыг хийж байгаа. Сургуулиуд дээр бол хашаа.
төмөргшөө. Төмөргш амьдрал маш их хүүхэд унтаг, бэрцдэг, эсвэл үзүүртэй төмөр өнтер гэдэг. Одоо яг л нэг хүүхэдтэй өсөл гэмтэлтэй холбогдлолтой ямар л юм бэ? Тэр болгон дор бол нилээдгүй бас бид нар ажил хийж байгаа юм. А том дүүрэг байгаа учраас угаасаа нөгөө асуудал гараад байгаа юм. Тийм, яалтчгүй одоо ингээд бид нар юм хийж гээд тэгсэн ч гэсэн одоо яалтчгүй асуудал гараад. За тэгээд дээрэс нь энэ өсөл гэмтэлтэй холбогдуулаад бас нөгөө халуун тогоо тий шууд одоо бас ингээд тогон залгаад орчдөг. Тэрнээсээ болоод айлын гэр чатдаг. Эсвэл тэр тогоо залгаад одоо тэгээд хүүхэд гар ургаад төлдөг. Тэрнээс болж одоо бас бүх төрлийн гал гарч байгаа ийм юмуд гарч байгаа. Энтэй холбогдуулаад бид төрийн бас байгууллагатай хамтраад тэр улаан чулуутын хэсгийн хороонд одоо 26 дугаар хороонд бид нар бас чиглүүлсэн ажлыг бас зохион байгуулж ирсэн. Тэгээ энэ дээр бол 50 үрхийг хамруулсан. Тэгэхээр одоо бас тийм халуун тоо ашигладаг айлуудыг сонгож байгаад бас төсөл хэрэгжүүлсэн. Тэгээд энэ дээр бол нэлээдгүй бас ач холбогдол бол өгч байгаа. Яагаад гэх юм бол тэн дээр чинь хүүхэд өөрөө нөгөө яг эндээс урсан сэргийлэх хэрэгтэй гэдгийг аягүй сайн ойлгож байгаа. Дээр нь халуун тоо хэрэглүүлэхгүй нөгөө яг хамгаалтын бас ийм юу гэж үгж байгаа учраас тэрэнд нь гэр дотроо одоо бас ингээд халуун тоонд нь чиглүүлсэн хамгаалтын бас нэг ийм хаалт хийж өгдөг байгаа юм тэр өнтөрмс байгуулгын. Тэр мэр нь бол бас нэлээд ач холбогдолтой болж дэмтэй болж өгч байгаа. Тэгээ ер нь бол бас том дүр учраас би ч гэсэн бас энэ салбар гэрүүцж байгаа. Би хувьд бол бас ер нь бол өдр болгон л янз янз юм боддтий. Я одоо нэг сургууль дээр янз янзын асуудал болохгүй. Цэцэрлэг дээр одоо янз янзын бас тий хүүхдийн хоол молон зөвсүүлэл цэцэрлэгийн нэг хүүхдийн хоолны одоо тий нэг орц найрлага тэгээд дээрэс нэг хүүхдийн хоол одоо эрүүл ийм байх хэвээр энэ чиглэлээр за тэгээд хосол гэмтэл нөгөө гэр бүлийн хүчрхийлэл одоо айлын хүүхэд сүүл үе одоо янз янзын хүчрхийллийн асуудлууд маш их гарч байна. Энэ энтэй холбогдуулаад ер нь байнгын л одоо нөгөө тэр яаж ин энэ яаж ин гэдэг юм аяг асуудалтай шүү дээ тий. Тэгээ хэцүү бас энэ салбар нь өөрөө бас ийм хэцүү бас ийм ажиллагаа ихтэй ийм салбар тий. Эцэг эхчүүдэд анхаарал жаргахад саяын тэр бас л одоо айх тэр хэрэг гарлаа шүү дээ. Тэгэхэд эцэг эхчүүд нь хаалга төгчдсэн байсан уу? Одоо хоёр айлын тухай. Тэгээ хоёр тэр чинь нэг айлын дөрөв хүүхэд биш. Хоёр айлын дөрөв хүүхэд тахгүй юу? Нэг гашин тамдирдаг хоёр айлын дөрөв хүүхэд. Тэгээ нэг ээж аав нэг айлын ээж аав нь хоёлаа байхгүй юмд явцсан байсан гэж байгаа юм. Нөгөө айлынх нь ээж нь ажилд орохгүй явцсан байсан гэж байгаа юм. Тэгээд тэр нь бас амралтын өдөр байсан. Хэдэс хэд насны хүүхдээ байсан бэ? 3-7 насны 2-4 хүүхд. Тэгээд хамгийн гол нь амралтын өдөр байлаа. Тэгээд орой 6 цаг үед тэгэхээр үнхээр энэ тэр нөгөө манай ээж аав одоо өөрөөс хувь хүний одоо бас нэг хариуцлагын асуудал бол одоо ялцчихгүй энэ төр бол байгаа юм. Гэхдээ бид нар яг тэр иргэн хүн одоо таны хариуцлагын асуудлааг орхихгүй л дээ. Бид нар одоо гэрийн асуудлыг шийдэх гэж байна. Марааш би тэр айл дээр явж очих гэж байна. Манай дөрвөн зэрэг дарагч гэсэн одоо бас энэ л тараас дөрвөн зэрэг дарагын нөөцөөс бас нэг гэрийн мэрийн шийдээд бас тусламж энэ төр үзүүлэх гээд бид нар ийм ажлыг зохион байгуулж байна. Гэхдээ л ер нь бол одоо бас энэ асуудал гэмтэл гэдэг бол одоо хилээд хэрэггүй хийсчэрдэг учраас хүмүүс болгон хариуцлага дээрээс нь бас ингээд өөрийн сонор сэрэмжтэй одоо байх нь хамгийн чухал асуудал. Хүүхдүүдээ бол нэг гэртэй байсан. Тэг нэг гэртэй байгаа тэгээ одоо ингээд чочлцсан байсан ингээд гал гэрчнийг хурдан шитдэг шв. Гэр бол нэг 5 мэдэн дотор шитдэг. Гэцүү тий тэгээ ингээд юм болцсон. Тэр харамсалтай. Дуудлага хаанаас өгөгдсөн байсан зүгээр процессын тухай ярихад нэг дөнгөцний дараа очив юу бол асуу. Дуудлага өгөгдөл дуудлага өгөгдөд тэр чинь 5 мэдэн дотор гэр нөгөө шатцдаг учраас манай юуныхан галийнхан ч очил очихоорнд чинь гэр ингэ шатцсан байгаа юм. Би байсан тийм байхгүй. Угаса хэцүүд гэр шатж байгаа тохиолдолд одоо дуудлага өгөхөд бол аюу хурдан нөгөө гэр чинь нэгэд шатаал унцдаг учраас хэцүү бол битгэх байхгүй. Тэгээ манай галийнхан ч гэсэн одоо дүнэлт нь бас нэгэл гаргаал оноо эцсийн дүнэлт гаргуулга бид нар тэр хувь хүмүүсийн миг одоо нөгөө яг нөгөө мэрэгжлийн байгууллаганд гаргах хэрэгтэй бол би бол тэгж болохгүй. Ерөнхийд нь бол айлынхаа мэдээлэл юм аягүй сайн мэдчихээн. Хорон сэг дарахтай нь уулзлаа. Хорон сэг дарах нь хог могийн очиулаад тэр айлынхаа нэг бид нар юм аягүй сайн ойлгоод иргэнтэйг бол харьцчихээн. За тэгээ одоо хүүхдэн болсон учраас нөгөө айлдаг гэрийн олгын за тусламж дүүрээс олох юм олгын өөр одоо энэ айл дэмжлэг тусалцаа үзүүлэх юм байна. Үнэхээр одоо дөрөв хүүхдэд ингэсэн айл бол бас л ямар ээж аавд ямар л өлегтэй бид нар ч гэсэн хүмүүс нас л энэ нэлх хүүхдүүд ингэсэн байж хат бол тэр бас харамсалтай байгаа хгүй юу. Тэгэхээр ер нь нас л гэмтэл гэдэг юм ер нь бол маш сайн анхаарч байна. Одоо хүн болгоны л одоо тий. Одоо чиний миний өөр ингэхгүй бүхний л асуудал ч байна. Сонгой архын дөрөвт одоо эмзэг бүлэгт хамаарахдах гисний айл өрх байнер. За одоо эмзэг гэвэл ер нь бол бас статистик тоогоор бол одоо
шууд хэд гэдэг бод эмцэг гэдэг тоо бол зорилт бүлэг гэдэг болсон. Хуучмал нэг ядуу ялуу гэдэг байсан. Одоо бол зорилтд болсон. За тэгээд бас нэг судалгаа тусгай програмаар бид нар ч нэг 250 оноос доош бол энэ үнэхээр зорилт бүлгийн айлаа гэж тодорхойлдог болчихсон. За хүнсний төлөөнийг бол одоо тэр 43 хороноос нэг хороондор бараг нэг 100-аа тайлбарлал авж шít одоо. Хүснэлэг тий. Тэгэд энэ дээр бол яг эмцэг өрхүүдэд бол үнэхэрийн одоо хамрагдах юмуд нь бол мэссэн хамрагдаж байгаа. Хамгийн гол нь одоо бүр ингээд үнэхэрийн эмцэг одоо гэр орлогох шаардлагатай гэсэн айлууд бол бүр тийм их байхгүй. Бүр нь бол асуудалтай болгоныг бид нар янз бүрийн байдлаар шийддэг. Ялангуяа эдлэгийн цэнтэй хамтраад их олон айлд бас гэр олгосон. Хамтарч ажилладаг бас төрийн бас байгууллагууд бүгд одоо ингээд асуудалтай айл болгонд гэр олгосон. За одоо гэр олгох тусам хүн авах гэдэг бас асуудалтай. Яг энэ дэр алга. Гэр өргөдөл одоо манай дүүргэдээр 1000 гарам байна. Гэр авах гэсэн. Гэр авах гэсэн хүмүүс тийм. Тэгэхээр одоо ингээд хүн болгон гэр авъя гэдэг ингээд идэг. Үнэхээр одоо гэр оронгүй үнэхээр амьдрах гэж байгаа болцсон одоо эсвэл ийм бол хүмүүстэй бол яалтч болохгүй болгоно. Одоо ийм одоо саяны өнөөдөр шиг ийм онцгой нөхцөл байдал ингээд гарцсан ийм үед бол бид нар яалтчгүй дүүргэнсэлтэйгийн нөхцөрөнгөс бид нар гэр олгож тэр хайлыг одоо төр бол дарганч ахас сураар авахгүй учраас арханч авчих. Тэгвэл архан дүүргэн гэж ажлын барьны хүртээ эмч хэрэг үүдгийн ер нь сүүлийн хэдэн жил. За ажлын байрны хүртээ эмч 40-оос дээш насны залуучуудын хөдөлмөрт одоо ажлын байртаа болгох хөдөлмөр тамруулах гэдэг бид нар дүүргийн засаг даргаын зүгээс дүүргийн иргэдийн урлаас тусгай хөтөлбөр хэрэгжүүлээд 2016-аас 20 онд бол ажилласан. За нилээдгөө бас ажлын байраар иргэдийг хамруулсан үүн дотор хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг бас илүү анхаарч үзсэн. Одоо бол ажлын байрыг бол улсын хэмжээнд одоо ер нь бол ажлын байр бол байна. Хөдөлмөр халамж хилцүүд төр дүүргийн хөдөлмөр халамж хилцүүд төр ажилд орно гэх юм бол бүртгүүлээд одоо ингээд орж болж байгаа. Тэгэхээр яг энэ дээр бол манай хүмүүс ажил бас хий гэсэн хүсэл сонирхол нь бас муу байна. Яагаад гэж энэ халамжтай холбоотой байна уу? Ер нь бол халамжтай холбоотой шүү дээ. Тэгэл хүнсний төлөө авчиж гээ, хүнсийг бол одоо яг зорилтдүүлгийн айлууд бол ер нь үнгүй идэж гээ. Тэгээд яг юу ч хийсэн хамаагүй хий гэсэн үнэхээр энэ тийм хөдөлмөрч бас биш байна. Аа тэгээд ер нь их хүн одоо бас хайтайхан ажил болжгүй хайтай ажил хийхийг боддог. Үнэхээр энэ хөдөлмөрөө гаргаж басан ингэж ямар ч ажлаас орыг гэхгүй ажиллах их голж юм. Ийм бас нэл илэрч юм. Тэгээд хороодын халамжийн мэрэгчлэлтэнгүүд бол ажлын байраар хангах одоо байнгын нээлттэй одоо ажилд авах энэ ажлыг бол бүртгэлээр л хийж байгаа. Тэгэхээр очоод ажилд орохгүй ховрол байж шүү дээ тийм ээ. Үгүй яг орж байгаа юм. Гэхдээ бол ер нь дийлэнх нь гол нь шүү дээ ажиллаа бол. Тийм. Одоо ажлын байрны зарн дээр ер нь хэдэн төгрөг дэш цалинтай байх уу? Одоо бэлэн байгаа ажлын байр гэж байгаа дэр. Үгүй яг зүгээр л нөгөө янз янз мэржлээс ямар ажил байгаас шилтгаалаад тэгэл ер нь бол нэг 400-д 500-аас тэг доотлон тийм байгаа шүү. Тэгэл дээшээгээ бол аюу сайн болцсон. Ер нь бол бас одоо бол хувийн байгууллагууд бол хувь хүний мэрэгжил, хувь хүний одоо нэг боловсрал гэхээсээ илүү хувь хүн өөр ямар хандлагатай, хувь хүн өөр ямар ажилсаг хөдөлмөрч удаа тийм л явах юм бол ингээд аюу сайн одоо бас цалин олгож байгаа. Бид нар энэ удаагийн онцлог зочин нараа Сөнгөн архан дүүргийн засаг дарга орлогч Ундармаатай ярилцлаа. Баярлалаа.